Хатавсан гэрээ нь 13 оны 10 сард одоо ингэж хийгдсэн байгаа. А тэгээд энэний зургнууд юу юм бэ гэхэд энэ доороо ийм гараачтай хийх одоо талан зург нь энэ бай. За тэгээд энэ юу гаргуул хот байгуулалтанд бол одоо энэ батлагцсан. Төлгөөний газарт одоо энэ бичиг нь очсон байгаа. Тиймээс дээрх талбайн газар доор нь зогсоол дээр нь хүүхдийн тоглоом газар байгуулна гэдгээ газар эзэмшигч нь онцолсон. Сүхбаатар дүүргийн 8 дугаар хороонд 2013 онд баригдсан 42-42-ын аа бариуд дараа жилээс машин тавих зогсоолтой хүүхэд тоглох тоглоомын талбайтай болно гэдгийг ч тэмдэглэж байна. Ой, хад жимсний шүүс. Талархлын баяр үргэлжилж байна. 14 хоног тутамд iPhone 6 Tokyo-д хосоор аялах эрхийн эзэн болоорой. Бородино талх том хар талх чихэр компани. Аз жаргал амар амгалан гин бэлэгдэл Tool Garden хотхон герман стандарт компани. За сайн уу? Ош. Чи ертөнцийн 3 үнэгүй гэж мэдэх үү? Хамар хашааны хандаата танилцсан. Фейсбүк нэг үнэгүй. Хоца хамгийн хэрэгтэй мэдээллээр дүүрэн Google нэг үнэгүй. Хари газрын сонирхлыг дуулгах сайтууд нэг үнэгүй гэж. Мэдэх үү? Мэдэхгүй. Мэдчихв заяа. Mobicom. Энэ бол iPhone 6s. Дэмчих өөрчлөгдөөгүй. Гэхдээ хурууны даралтыг мэдэрнэ. Инснэр текст мэдээллийг уншихад өөр болсон. Имейл уншихад Дэвшгэд байц. Чи мэдээ уншдаг гэж үү? Яб. Оо тэгэлгүй дээ. Камер нь 4K бичлэг хийж, селфи хийхэд эргэцэн гэрэлтүүлж өгнө. Энд ч нэг сал лайк цуглуулна да. Thanks.